Цагийн үрд мэдээллийн хөтөлбөр эрүүл мэндийн болонгаар үргэлжлүүлж байна. Коронавирусын халдвараас өрөвдөчн сэргийлэх зорилгоор энэ жилийн цагаан сарыг олноор цуглуулахгүй тэмдэглэхийг төр засгийн удирдлагууд урайж байна. За баярын өдрүүдэд халдварт болон бусад төрлийн одоо өвчлөл нэмэгдэх судалгаа бий. Сэрэмжлүүл болох үднээс өнгөрсөн жилүүдэд цагаан сарын үеэр өвчлөл одоо хэрхэн нэмэгдэж байсныг энэ удаагийн болонгаар онцлон өрөхөөр бэлтгэлээ. Студид ган эрдэнэ ажиллаж байна. Оромын төргий. Баярлалаа Оромын төргий. Тэгэхээр энэ цагаан сарын үеэр ер нь хоолны хордлогод одоо орлоо гэсэн дуудлага их хэмжээгээр ирдэг тийм ээ. Ер нь өөр бусад одоо эрүүл мэндийн ямар одоо асуудал гардаг юм болоо? Тийм, таны зөвлөлтөө яг энэ цагаан сарын баярын өдрүүдэр хүүхдүүд маань хараа хэнэлдэггүй хоол одоо эдгэр төрлийн хоол бас эзнээс болоод хотод гэсэн хямрддаг. Энийг бид нэр хоолны хордлого гэж яриад байгаа. Тэр өөр ямар ямар асуудал ихсдэг вэ гэдэг одоо хамтдаа тайлбарлал. Энэ бол нийслэлийн төргийн цусамжийн төв буюу шуурхай 103-т ирсэн одоо дуудлагыг Эренбэрийн тагсаасан байгаа. Цагаан сарын үеүүдэд гэхэд бусад өдрөөс 30% дуудлага нэмэгддэг. За энийг эренбэлэх юм бол нэгдүгээр зүрх судасны өвчлөл энэ дандаа өндөр настай хүмүүсийн дуудлага гардаг байна. Дараа нь бол даралт ихсэх энэ 45-аас дээш насныханд даралт нь ихсэн байна гэсэн дуудлага нэмэгддэг гэж байна. За мөн осол гэмтэл энэ хөдөө орон нутг руу автосамаар явж байхдаа бол насын тээврийн осол их гардаг бахна. За мөн ахын осол энэ бол гараа хэсэгсэн ч гэдэг юм уу? Төлөгдсөн байдаг юм. Ийм дуудлагууд бас нэмэгддэг байна. А мөн архины хордлого гэж байгаа. Тэнийг бол одоо яг баярын өдрүүдээр архины хэрэглээг ихсгэснээс болоод архины хордлого нэмэгддгээ гэсэн дуудлагууд их ирдэг юм байна. Тэгээ энэ бол яг баярын шиний 1-ээс 5-ны хоорондох дуудлагын төрөл, харин шиний 5-аас хойшоого нөхцөл байдал ямар байдгийг одоо хөргий. Албан байгууллагын зоолголт, аймагуудын зоолголт болдог. За энэ толботоор архины дуудлага хэлс нэмэгдэж явчихдаг. Энд ялангуяа бас цагаан сарын баярыг дайлимдуулж бол хамт олноороо настай уулсуудаараа найз нөхдөөрөө орж одоо бас сайхан золгохтой холбоотойгоор арьгдах судалгаа хийдэг. Энэ цагаан сарын шиний 3 дуусаад шиний 4-өөс хойлоод манай эмнэлгүүд ажил хийж байдаг. Яагаад гэхээр олон хоног хурц хоол идсэн, маш их мах хэрэглэсэн, нэг одоо өөх толтой зүйл хэрэглэсэн, арьгдасны зүйл хэрэглэсэн уулсууд болохоор илэрч цусны өвчлөл, нойр өвчгөө өвсөл, цус арга дуудлага нэмж явчихдаг. Яг тэр олон хоног ясна ядарсан даралт ихсэн дуудганда энэ тариага хэрэглэхгүй одоо бас олон айлчин гэлчин хүлээж авдаг бол настай уулсууд яснаар бол цус арга дуудлага бол манай дуудлагын баг 15 орчим өөр нэмэгдэж явчихдаг. Тэгэхээр энэ цагаан сарын баяраар эмнэлгүүдийн ачаал ер нь нэмэгддэг байх та. Их нэмэгддэг юм билэ. Ялангуяа хүүхдүүд хоолны хордлого тийм ээ амьсгалын замын өвчтөн тоссон байдлаагаар эмнэлэгт ирдэг гэж байсан. Үүнээс шалтгаалж зөвхөн эхнэлхэсч гэлтгүй эмнэлгүүд эрс ачаалтаа ажиллаж одоо эхэлт юм байна. Өнгөрсөн жилийн байдлыг харахад шиний 1-2-нд бол хайцсангүй гайгүй 3-наас эхлээд амьсгалын замын халдвараар өвдсөн хүүхдүүд, хоол боловсруулалт замын үйл ажиллагаа хямарсан хүүхдүүд ирэх хандлагатай бол байсан. За энэ нь одоо шиний 1-2-нд хүмүүс бас гадагшаа, дотогшоо, хөдөөшөө ийш тийш явдаг юм шиг байгаа. Тэгээ 3-наас эхлээд бас өвгнөрөл болдог, сургууль цэцэглэг орох гэж байгаатай хамаарлахаар өнгөрсөн жил бол ердөө арай жоох ихсэг хандлагатай бол байсаа. Ард иргэд маань бага насны хүүхдүүдтэй тийм ээ голчлон ерөөсө жигэнсэн чансан хоол хүнсийг хэрэглүүлэх шингэн зүйлийг ихээр уулгах, тэмээнээр баялаг баяжуулсан хоол хүнсийг л хэрэглэх нь чухал. Амьсгалын замын халдвараас сэргийлэхэд бид нэр ерөнхийдөө халуун аарт, халуун айнс чицэргний илүү зөвлөдөг. Эмс мэрэгчлэгчнүүд өнгөрсөн жилүүдийн цагаан сараар иргэдийн өвчлөл хэрхэн нэмэгдэж байсныг ярьлаа. Бид өндөр настай ахмадуудаа очиж залгуулж амар мэндийг нь мэдэн хүндэтгэж байгаач зарим талаараа их ядраадаг юм байна. Түүнээс болж даралтны ихсэх, зүрх нь өвдөх эрсдэл нэмэгддэг гэж байлаа. Мөн бага насны хүүхдүүдээ олон айлаар дагуулан явж тийм ээ ханиа томоо хоолны хордлогоор өвчлүүлдэг байна. Тиймээс энэ жилээс эхлэн хавтгаарс их баяр цэнгэлээ багасгаж ёс заншлаа орхилгүй эрүүл мэндэ хохиролгүй шинж байгаасаа гэсэндэ эрүүл мэндийн болонгаа энэ сэдвээр бэлтгэлээ. Хөтөлбөр үргэлжилж байна. За сар